Sen kogun kamatırış. За үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 3-ийн 3-т хүний эрх, эрх чөлөөг хангаж, иргэний нийгмийн байгууллага нь дотоод аюулгүй байдлын үндэс мөн гэж заасан байгаа. Энэ их чухал хуулиа. Тэгээ миний асуух асуулт бол ФАТ-ийн зөвлөмжийн ашгийн бус байгууллагын эрсдэл 0.46% гэж бичсэн байна. Дунджаас доош орсон. Манай оронд бол эрсдэлтэй гэдэг энэ дүгнэлтийг бас хийсэн байна. Тэгэхээр төр засгаас засгийн гадраас ялангуяа бүхнийг биел чадна биел одоо бүгдийг хийнгээ хамтсаа шамлаад байх биш нөгөө сэлүүр биш залуур байгаараа гэдэг шиг төрийн бас байгуулга гэдэг сайн ашиглана гэдэг л ойлголт байна л да. Энэ дээр төр засаг энэ салбар яамтай тухайн салбарын ашиг сонирхлын одоо төрийн бас байгуулгууд нь нийлж салбарын хамтын хилцээр салбарын хамтын үйл ажиллагааг уялдуулах ямар зүйл заалтууд орсон бэ? Одоо бол энэ заалт дутуу байгаагаас болж ерөөсөө салбарын яамдуудтай төрийн ажил үйл ажиллагааг хамтарч хийхдээ тэгээд тэр сайд нарын үзмжээр яваад байдаг. Ястой нэг авилгалын үндэс янз бүрийн ашиг сонирхлын зөрчлүүд энд явдаг. Энэ дээр нийгмийн зөвшөлтсөл, нийгмийн одоо салбарын зөвшөлтслийг бий болгоход энэ заалтуудыг нэг тодорхойноо хэлнэ. Хоёрдугаар зүйл төрөөс төрийн бас байгууллагууд руу самархвы гэдэг айц байдаг. За нэг асуулт бол баруунд бол NGO гэж яриад байгаа шүү дээ. Засгийн газрын бус байгууллага гэж яриад байдаг. Манайх бол төрийн бус байгууллага гэж явчдаг. Гэвч бид чинь бас төрийн ажлыг хамтдаа хийх гэж байгаа л ажил дээ. Энэ ойлголт энэ хуулийн дээр ямар зүйл заалтар орсон бэ? Ямар ойлголтоор орсон бэ? Non-governmental гэж яриад байгаа. Засгийн газрын бус байгууллага. Тэрнээс биш төрийн ажлыг бас бид хамтарч хийнэ гэсэн ойлголт энэ баруунд явдаг. Хоёрдугаар миний асуулт, гуравдугаар асуулт. Энэ одоо чинь нам төрийн бус байгуулах шүү дээ, засгийн газрын бус байгуулах. Нэг нам нь нөгөө намынхаа тамга тэмдгийг өөрийнхөө харьяанд байдаг, өөрийнхөө томж тавьсан төрийн ажилтнаар албаар хоёр болгож тоглоод сүйд хийгээд хайчлаа. Иймэрхүү асуудал төрийн бус байгууллагууд одоо компаниуд дээр гараад явчлаа гэд хэвлэл мэдээлүүдээр яваад байна л да. Төрийн бус байгууллагууд дээр гарахгүй байх. Төрийн машиныг ашиглаж төрийн бус байгууллагуудыг одоо самрах энэ үйл ажиллагаа байхгүй байх зүйл заалтууд нь яг аль аль заалтаар орсон бэ гэдгийг бас надад нэг тодруулж өгөөч. Дараа нь би тодруулна. За бүрж үе сайн зэрэг 85. Амбатар гишүүний асуултанд хариулъя. За мэдээж энэ тодорхой иргэний нийгмийн байгууллагыг бэхжүүлэх, дэмжүүлэх асуудал нь бас бидний бүтээж байгаа нийгмийн бас чухал хэсгэ гэдэг зүйлийг тантай санал нэг байна. За энэ байгууллагыг бас ашиглаж энэ терроризм, үе олноор хүнөөх зэвсгийг дэлгэрүүлэх нүүжлээ санхүүжүүлэх эрсдэл байж болох юм а. Инээс одоо байгаа дээр гэж одоо болгоомжлох энэ санхүүжилтийн ил тод байдлыг хангаж ажиллахыг одоо ФАТ-ийн зөвлөмжөөр бол өгж байгаа. За мэдээж энэ иргэний нийгмийн байгууллага буюу энэ мэрэгжлийн холбоодуудтай хамтран ажиллах асуудлыг энэ хууль дээр бол бас гол болгож ажиллаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол төрийн зарим гүйтгэж чадахгүй байгаа энэ нийт тустай үйл ажиллагаа. Магадгүй энэ халамж, энэ одоо иргэдийн боловсрал, энэ одоо зүйлүүд дээр иргэний нийгмийн байгууллага буюу төрийн бас байгууллага ажиллах юм бол татвараас өнгөлж хөлөөлөө гэж байгаа. Хоёрдугаарт энэ мэрэгжлийн холбоодуудад төрийн одоо зарим чигүүргүүдийг шилжүүлэх. За эргээд энэ мэрэгжлийн хяналтын чигүүргийгч бас шилжүүлж болох юм. За эргээд энэ салбарын мэрэгжлийг давтан сургах. За мэрэгжлийн арга зүгээр хангах үйл ажиллагаан дээр оролцох. Энэ хууль тогтоомжийг боловсруулах, захиргааны хэмжээний актыг боловсруулах хилцүүлэх үйл ажиллагаанд салбараа төлөөж оролцох. За эргээд энэ мэрэгжлийн үйл ажиллагаанд баримтлах журам, ёс зүйн дүрмүүдийг баталж мөрдүүлэх энэ чигүүргүүдийг бол одоо үндсэндээ энэ иргэний нийгмийн байгууллагад шилжүүлэх энэ болцоогоор бас олгож байгаа. Тэгэхээр энэ бас эргээд энэ иргэний нийгмийн байгууллагуудаа төр өөрөө цомхон байх, чигүүргээсээ салах энэ болцоог бас энэ холбооны тухай хуулиар бас олгоно гэдэгтэй бол одоо харж байгаа. За дээрэс нь NGO гэдэг нэр томьёог та хэллээ. Иргэний нийгмийн байгууллага гэдэг бол их өргөн хүрээтэй ойлголт. Энийн нэг л хэсэг нь холбоо юм байна. Магадгүй энэний цааны иргэний нийгмийн байгууллагад устрын нам байгаа, бүртгэгдээгүй холбоо байгаа, үйлдвэрчний эвлэл байгаа,
маш олон өргөн хүрээнд энэ яригддаг байхгүй. Тэгэхээр бид нар энэ одоо иргэний нийгмийн байгууллагаас өнөөдөртөө сонгож энэ орж ирж байгаа асуудал нь зөвхөн холбоо сан гэдэг иргэний хууль заасан ашигын төлөө бус яг энэ хуулийн этгээдийн усын бүртгэл бүртгүүлж үйл ажиллагаа явуулдаг энэ хоёр хуулийн этгээдийн иргэцийн орчныг боловсронгуй болгож дэмжих энэ зохицуултыг бас оруулж ирж байгаа. Тэгэхээр улс төрийн нам нь бол улс төрийн намын тухай хуулиараа явах ч гэдэм үү. Үйлдвэрчний эвлэн дээр үйлдвэрчний эвлийн тухай хуулийг нь боловсронгуй олгож өгч ч гэдэм үү. Ийм олон одоо үе шаттайгаар явах хэрэгтэй юм аа. За сүүлийн дээр тамга тэмдэгний асуудал буюу улс төрийн намтай холбоотой асуудал бас яг энэ хуулийн хилцэх одоо хуультай хамаагүй байгаа учраас би бас хариулж чадахгүй байна. Мэдээж энэ улс төрийн намын тухай хуулийг л одоо сайжруулах боловсронгуй олох бүртгэлтэй холбоотой зүйлийг нь сайжруулж иж бас энэ таны яригч байгаа асуудал шийдэгдэх баха. За санхүү гонган бат гшүүн тодруулж суй нэг минут. За яг улс төрийн намын хууль хамаагүйч биш л дээ. Энэ чинь бас төрийн байгууллага биш, төрийн бус байгууллага. Бас л нэг холбоо сантай адилхан иргэний нийгмийн байгууллага шүү дээ. Нам чинь бас иргэний нийгмийн байгууллага юм байгаа. Миний тодруулж асуугаад байгаа зүйл гэвэл засгийн газар бүхнийг чадна гэдэг хамцуугаа шамлаад ороод байхаас илүү энэ асуудлыг надаас илүү хэн сайн чадах вэ гэдгийг л өөрөөсөө асуудаг байгаасэ гэдэг нь энэ хуулийн гол зорилго. Тэгэхээр төр засаг, за тухайн салбарын яам нь салбарын тэр холбоот сангуудтай ажиллахтаа тэр салбарын хамтын хилцээр гэдэгтэй адилхан салбарын яг ажиллах тэр зүйл заалтууд нь тодорхой байвал намайг ялгчлаа, намайг оруулсангүй гэдэг асуудлууд гарахгүй шүү дээ. Энэ дээр яг энэ одоо хуулийн дээр аль аль залтаар зохицуулж байгаа вэ гэж би асууж байгаа. Хоёрдугаар зүйл гэвэл иргэний хуулийн суур зохицуул Запорожийн сайн зэрэг асуудал дээр. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Хуулийн төслийн 8 дугаар зүйл буюу холбоо төрийн зарим чиглэлийг гүйцэтгэх гэдэг энэ бүлэг тэр чигтээ байгаа. Энэ дээр төрөөс өөрийн чиглэгээс салах энэ төрийг цомхон болгохтой холбоотойгоор ямар чиглэгээ энэ холбоодо шилжүүлж болох вэ гэдэг энэ жагсаалтаа гаргаж хэрэгжүүлнэ. Үүнийг нээлттэйгээр сонгон шалгаруулж өгнө. За 33 дугаар зүйл дээр мэрэгжлийн холбоо байгаа. Мэрэгжлийн холбоонд бас ямар чиглэгүүдэд шилжүүлж болох вэ? Энийг сонгон шалгаруултыг ямар байдлаар хийх вэ? Салбарын ноёлдааг нь яаж анх вэ гэдэг зүйл дээр бас илүү их байж байгаа. За мэдээж энэ шилжүүлэх чиглэлийг дэмжих энэ үйл ажиллагаагаа засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр болоод урт хугацааны бодлогын бичиг баримтуудтай хамтран одоо уялдуулан энэ 2 жил тутамдаа шинчилээд за энэ чиглэлдээ л одоо мэрэгжлийн албадуудыг дэмжиж ийм чиглэлүүдэд шилжүүлэх бэлэн байна ч гэдэм үү. Ийм шийдвэрүүдийг засгийн газар гаргаад явах энэ болцоонуудыг нь хуулийн төслийн 833 дугаар зүйлээр тусгасан. За жигждийн бачаглагч асуулсан. За баярлалаа. Холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн ерөнхий төслийг бол харсан. За нэлээд олон гишүүд асуулт асууж санал хэлсэнтэй холбогдоод авах.